Гүр шаасар ямар аймар шингээдэг юм бэ? Тэгээд нэг ид. Сайн байцгаана уу? За юу байцгаана залуусаа, бүгдэнд нь гоё бороотой эмо өдрийн мэнд хүргэе. Бүгдэнд нь нэг сайхан зуны нэг сайхан дэлгэр өдрийн мэндийг хүргэе. За, тэгэхээр ямар ч гэсэн би өнөөдөр дүүтэйгээ хамт Дидишин кино санд байгаа. Кино таалсан. Тэгээ муу таас нь таван шийтгэлийн картнаас сонгоод шийтгүүлнэ. Энэ ноутбукэн дээрээс киногоо үзэж байгаа таах юм аа. Тэгээд хоорондоо өрсөлдөнө. Өрсөлдөнө тий. Хэн түрүүлж их таасна а ялагч болно. За, тэгээд тааж чадаагүй нь бол энэ шийтгэлтэй картуудаас аваад шийтгүүлнэ тий. Би бараг ялах уу? Юу вэ? Wonder Park биш үү? Wonder Park. Энэ чинь сая кино театрт гарсан байхгүй юу? Тэгээ би шууд үзсэн. Гарахаар шууд үзсэн. А, шинэ кино юм уу? Аха. Энэ нөгөө нэг гол утга нь болохоор хүүхэд насндаа яг хүүхдээрээ байсан нь илүү гоё аз жаргалтай гэх тийм утгатай. Айгуу гоё яг хүүхдэд зориулсан кино л. Frozen. Frozen. За, дараагийн кино. За, энийг хоёул өстө таадгийн шүү. Jack гэдэг хүүхэлдэйн кино билүү? Jack. А, 2 1. 2 1. Коко. Би тэгэхдээ сая түрүүлж хэлсэн тийм. Үгүй. Тийм шүү дээ, би хэлсэн шүү дээ. тий юу. За, адил хоёр. Юу өрсөлдөх те? Зүгээр хамт энэ юм болоо гэж. За, энэ дээр энэ үе дээр явахгүй юм машин дээр. За, одоо тэгвэл дараачихын киноныхаа төрөл рүү оръё. Энэ нь болохоор экшн киноны төрөл. Юу, Captain Marvel. Энэ болохоор нөгөө нэг Marvel-ийн цуврал кинонуудаас хамгийн анхны супер одоо эмэгтэй баатартай кино гэдэг утгаараа би одоо аягүй их дуртай. Оддын дайн. Мөн үү? Биш ээ, биш биш. За. Капитан Америк. Аа, худлаа тэг тийм кино байх. Аа, Чи аймар гоё одоо Marvel киноноос илүү DC кинонууд ч аягүй гоё байдаг шүү дээ. За. Тэр талдаа илүү fan. За. Энэ чи одоо бүр биш түүх нь ярьж өгөө. За. Энийг нэр үзээгүй юм. Би нэр мэдэхгүй байна. Оо, ямар сонин. Энэ чи ингэсэн бухаар DC-ийн кино байж Капитан Marvel гэж нэрлэсэн тийм комик гарч ирсэн байгаа анх. За. Тэнгүүт нөгөө Marvel-ийн чинь шүүхтэлцээд. Манийхын нэрийг өгсөн байна. Наадахын нэр мэрээ боль гээд. Тэнгүүт нь шууд нөгөө энэ саяны нэг гарсан өхөө шүү дээ, 14 настай энэ хүү чинь өөр юу нөхгүй гол дүр нь. Энэ грекийн одоо тийм 6 бурхны хүчийг өөртөө эзэмшсэн. За. Мундаг гар. Тэнгүүтээ тэр юугаар нь ч нэрлэсэн байхгүй. Аа. Тэгээ одоо тэр чи хараа иш S гэдэг чи одоо Соломоны тийм оюун ухаан тий H гэхээр чи одоо Херкулес ийм хүч чадал ч гэдэг юм уу. А, ер нь ингээд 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 товчлоо байхгүй 6 тийм одоо том Face Off. Yes. Энэ чинь аймар дээр үеийн кино байхгүй юу? За, ямар ч байсан хоёр дахь киноныхоо төрөлд экшн киноны төрөлд болохоор би хожчихлоо. Жингийн үздэггүй төрөл нь таарчих шиг боллоо. Яах яах зүгээр зүгээр. Одоо гурав дахь төрөл нь болохоор Шинжлэх ухаан. Тийм, зөгнөлт, уран зөгнөлт, шинжлэх ухаан төрлийн кино. Чи энэ чинь нөгөө нэг юу? Армагеддон гэх кино. Энэ кино. Армагеддон хоо. Аа. Зүг биз дээ. Тэ? Аваа гэхээр нь саналаа л да. Энэ киноны түүхийг би ярья. Аа, аймар тий. За, яриа. Үгүй би нэрээ таачихсан мөн штэ та яагаа инээд байгаа. Тийм ээ, тийм таачлаа. Таасан харин За за. Би трейлерыг ч үзээгүй юм байна. Окей. Чи нөгөө манай Нарагийн тоглосон чи юу лээ? Цахирмаа шүү. Би өстө мэдэхгүй мэн үү. Би ч үү. За, ямар ч байсан гурав дахь киноны төрлийг бол бид хоёр ерөөсөө Мэдэхгүй юм байна. мэдэхгүй юм байна, үздэггүй юм байна. Гэхдээ ер нь бол үзэх хэрэгтэй юм байна. За, ингээд дараачихын киноны төрөл нь болохоор Драма кино. Гэхдээ энд Монгол кино орсон байгаа юм биш үү? Миний тоглосон кино бол яг уу. Аа. Би тэрийг тааж энэ тэр. Тэгсэн чи Чиний fan байдаг энэ тэр. Ахаа тэгсэн би энэ өөрөө ч гинэ. Аа. За хэлгүй. За. Юу л штэ. Солиот юм шүү. Ой гэж байгаа чи. Яг хүлээж бүгд минь. Юу вэ? Цэрэн дээр зогоо юу? Хэн бэ? Би та хоёрын Солиот их штэ. Йоо, та тэгээд юм аймар солиотой орилж цочтол нэг нь юм айц гүйцтэй. Солиотой кино чи солиот ихэд гин штэ. За. Хүба. Намуухан. За энэ кино аа ёо. Яаж байгаа? Таачихсан Намуухан гэх кино. Stop it. Get some help. Энэ чинь нөө дуучин охин биз дээ өөрөө дуулдаг те. Аймар гоё дуулдаг. Дараагийн сүүлийн киноны төрөл болохоор аймшгийн кино. Үжин бид хоёр хоёулаа аймар их үздэг. Одоо л энэ дээрээс гоё гоё юм болох байхаа. Эхлэх үү? Энэ бараг Conjuring. Мө. Мо мо мо. Сүүлийнх нь бараг сүүлээсээ хоёр дахь нь ч илүү ангина. Та ийм зам. Анабел мөн үү? Анабела. Ас. А? Ас. Аа. Үгүй би мэднэ. Би мэднэ заяа. Би наадахны чинь трейлерийг бас яг ингээд үзчихсэн байхгүй юу? За. Тэгээ нөгөө нэг гэр бүлээрээ машин дотор явж маваал нөгөө далайн эрэг beach дээр очиод найруулагч нь инээдмийн жүжигчин байхгүй юу? Жордан Пил гээд. Энэ киногоо хийхдээ яг өөрөө би туулайнаас айдаг учраас би туулайг түлхүү энэ кинонд оруулсан гэд би яг тэрийг нь уншиж байсан байхгүй юу? Яг энэ киног би угаасаа үзье гэж бодож ирсэн юм. Тий. Тэгээ энэ Ас гэж нэртэй кино. А. Ас. Ас. US. Аа за. Тий. Тэгээд энэ DD шүү дээ орсон байгаа юм уу тий? DD кино санд байгаа кинонуудаас чи битэр таалгаж байгаа гэсэн шүү дээ. За би энийг үзнэ тий. Би энийг үзнэ. Үгүй наа чи аймар кино. Тийм үү. Тий, трейлерыг нь үзсэн байхгүй. За би 3 удаа шийтгүүлэхээр болоод Үжин 2 удаа шийтгүүлэхээр болоод. За би ингээд энэ дөрөв нэмэх үү. Юу вэ? Би биш ээ, ийш ээ. За орой. Хэр вэ? Аймар муухай байна. Гоё юм. Цаас идэнэ гэнэ. А үднэ гэнэ. Аа, үгүй ээ. Наадах чи би тэмнэ. Я. Тоог цаас. Хөл ш нэг шийдэлээ сольчихъё. Оо сольчих. Үгүй би яагаад байна? Тэр алгадчихвал уу? Яа. Чамайг ураа ичих. Би ч зогсож чадъя. Яа. За үс хусах нь болохоор wax байсан юм байна. Йоо тэнүүр хараа энэ аймар цогт юм байна. Йоо. Юу? Үнэхээр миний зүрх хүрэхгүй. Би энэ шийтгэлийг дүүтэйгээ хамт хийхээр шийдлээ. Бондгор туулай. Бондгор туулай. Бондгор туулай. Нэг, хоёр, гурав. Ява. Энэ бүр Ясми. миний яг үнэндээ зүрх хүрэхгүй байна. Гурав. Йоо. Цохиулсан цохиулсан. Муухай. Би цохиулсан. Яа цохих юм? Дөө цохихгүй юу? Зүгээр юм уу? Яа. Зөөлхөн За. Яа. Орсон Ой, энэ өстө алах нэ. Wax орж үзлээ. Хүн болсон. Үгүй сонин юм байна. Аа. Өвдөд ч байх юм байна. Яа, энэ өстө. Нэг шийтгэлийг бас хамтдаа хэлцье те. Бондгор туулай. Бондгор туулай. Бондгор туулай. Бондгор туулай. Бондгор туулай. Яа. Бондгор туулай. Чи одоо нэг хийчихвэл ялна. Тэнцэн. Тэнцэн тэгээд дахиад нэг хийвэл ялна. Бондгор Гүр чатар ямар аймар шингээд юм бэ тэгээд нэг хий. За ялсан ялсан. Дүүдээ бол би ил тавмгай байдлаар. Сайхан ялсангүй ялагдлаа. Саяны бид хоёрын таасан таван жанрын бүх кинонууд нь бүгдээрээ DD-шин кинон санд байгаа. Саяны энэ таасан гадаад кинонуудын бүгдэнг нь та бүхэн үнэгүй үзэх боломжтой байгаа шүү гэдгийг бас хэлэхэд таатай байна. Wonder Park, Alls, Captain Marvel, Shazam зэрэг энэ дөрвөн киног одоо та бүхэн 8 сарда багтааж үзсэн тохиолдолд DDH TV-гийн хамт олон зүгээс Facebook пэйжээрээ дамжуулаад лайваар азтныг тодруулж энэ содон бэлгийг гардуулах юм байна. Тэгээд мэдээж бүх кино бол супер дуу дүрсний өндөр чанартайгаар гарч байгаа. Кинонуудаа тухтай сууж таалан саярхаарай.